дараа амар амгаланг айлтгая. За тэгэхээр 2018 оны асуулт сууйн нэвтрүүлгийн маань хамгийн анхны зочноор Орхон аймгийн засаг дарга бөгөөд Эрдэнэ хотын захирагч Дамбин Батлуут зочноор ирсэн байна. Танд бас шинэ оны мэндийг хүргэе. Мөн манай нэвтрүүлгийн бас хоймрт оны анхны зочин болсонд баярлаа. За юуны өмнө өнөөдрийн асуулт асууя. Ярилцлагандаа хүрч оролцуулсан Хөлмөдөлийн номын телевизийн уран бүтээлчдэд шинэ оны мэнд хүргэе. Та бүхний ажил үйлс төрүүлж өдрөг байхын хэрэглэг өргөё. Нийт эрдэмтчүүдээ бас өнөөдөр шинэ оны анхны ажлын өдөр болж байна. Энэ өдөр бас өнөөдөр тулан телевизээр уулзж байгаадаа их баяртай байна. Нийт эрдэмтчүүд та бүхэндээ шинэ онд ац хэмэртэй байж эрүүл энх сайн сайхан байхын хэрэглэг өргөё. За баярлалаа. Тэгэхээр юуны өмнө нэвтрүүлгийнхаа бас зарчмыг танилцуулъя. Манай нэвтрүүлэг бол 40 минутын хугацаанд хүрэх байгаа. За мөн асуулт асуугаад нэвтрүүлэг болоод сэтгүүлч нэвтрүүлгийн редакц мөн сэтгүүлч миний бэлтгэсэн мөн иргэдээс ирсэн асуултуудыг танд тавьснаар таас хариулаад явах юм байгаа. Тэгэхээр ер нь цаг хугацаа бол богинохон. Тийм ч учраас товч бөгөөд тодорхой хариулна гэсэн үг байна тийм үү? Өгнө гэсэн үг. За тэгэхээр нэвтрүүлэг маань эхэллээ. За үзэгчтэй хандаж хэлэхэд яг одоо асуултсан нэвтрүүлэг маань шууд хурж байгаа учраас за манай телевизийн шууд утсан 1915 техник гэсэн утсанд холбогдох боломжтой. За мөн NBHD телевизийн пэйж хуудасаар шууд дамжуулж байгаа учраас комментор асуултуудаа ирүүлэх юм боломж нээлттэй байгаа шүү. За эхлээд асуултанд орё. Мэдээж шинэ он гарлаа. Тэгэхээр яг аймгийн засаг дарганы тамхан газар мөн танаа одоо баг хамт олны энэ оны зорилт юу байгаа вэ? За 2017 он бид хүний хувьд амжилттай дөрөв он жил болж өнгөрсөн. Эрдэнчүүдийн хувьд ч гэсэн бас бүтээлт сайхан он жил байлаа гэдгийг бас хэлхэн зүйтэй баха. Өнгөрсөн 2017 онд бид өхөн 9 бүлэг 161 зорилтын хүрээнд нийтдээ 302 цогц аргамжийг авч хэрэгжүүлсэн юм сайхан он жил байлаа. За энэ онд бол бид өхөн 9 бүлэг за 91 зорилтын хүрээнд 171 одоо цогц аргамжийг авч хэрэгжүүлэхээр бид хүн төлөвлөсөн байгаа. Тэгээ энэ аргамжинууд бол одоо явагдана. За онцлоо дэлгэх юм бол бид өхөн энэ дундаа олон төлбөрүүдийг хэрэгжүүлэхээр бас хөтөлбөрөд тусгсан байсан. Тэр хөтөлбөрүүд маань одоо бас жил жилдээ уламжлалоод одоо хөгжлөж явна. За онцлж бас хэлэх зүйл бол тэн дээр бид өхөн өнгөрсөн жил элэгний вирусгүй эрдэнэ тотгодыг гэжсэн бол одоо энэ жил эрүүл эрдэнэ гэдэг хөтөлбөрийг хэрэгжүүлэн тэр дотроо бол одоо ходоод болон улаан хоолой за бус бөөр гэхмэчлэнгийн одоо бас халдвартай авдар үүсдэг юм өвчлөлүүдээр нэлээ анхаарал тавьж ажиллах. За мөн дээрэс нь одоо бэлгийн замын өвчин, сүрье гэхмэчлэнгийн өвчлөлүүдээр анхаарал тавьж тэрийг илрүүлэх цааш нэмжлэгдэл дээр бас аргамж авахар төлөвлөж байгаа. За баярлалаа. Тэгэхээр 2017 онд одоо хүний өвжилд чиглэсэн 18 дэд хөтөлбөрийг хэрэгжүүллээ гэдэг. Ер нь бол манай Орхон аймгийн ард иргэд манд бүгд мэдчихэж байгаа тийм ээ. Тэгэхээр яагаад нэг төрөнд хүний өвжил гэвээ бүтээн байгуулалт эсвэл өөр чиглэлд яагаад байж болоогүй юм болоо? Энэ дээр та нэг тодорхойлт хэлэхгүй юу? Ер нь бол нийгмийн хамгийн өнөрт зүйл капитал нь бол хүн өөрөө багхгүй юм. Хөнгүүгээр нийгмийг төсөөлөд үзээрэй. Юу ч байхгүй. Ямар ч орон зай байхгүй. Энэ хотч байхгүй гэсэн үг. Тийм учраас бид хүн нийгмийн хамгийн өнөрт зүйл болсон энэ хүний хөгжүүлэх асуудлыг нэн төргүн тавихын зүйтэй. Алива бүтээн байгуулалтаас хүний хөгжүүлэлээс хоцорч болохгүй. Яагаад гэвэл хүн байхгүй л алива зүйл байхгүй л гэсэн утга агуулж байгаа юм аа. Тийм учраас бид хүн хүнийг нэгдөө зэрэг тавьж хүний хөгжлийн асуудлыг нэн төргүнд одоо ярьж шийдвэрлэхээр ажиллаж байгаа нь учиртай юм. Ер нь бол цаашдаа бид хүн бол нэг зүйлийг л бодож байгаа. Бид хүний хөгжүүлэлт гэж олон зорилтыг төвшүүлж байна. Энэ зорилтын хүрээнд тодорхой ажлууд хийгдэж үр дүнгууд гарч байгаа зүйлүүд байгаа. Тэгэхээр хүний хөгжүүлж чадсанаар бид хүн нийгмийн хөгжлийг маш хурдан хугацаанд өөрчлөх боломж олцоо бүрднэ гэж олж байгаа. Тэрнээс бүтээн байгуулалтаа хийснээрээ нийгэм өөрөө хөгжихгүй. Хүний хөгжүүлснээрээ л илүү том, илүү хурдан алхаж хөгжил төрнө гэсэн юм бодолтойгоор энэ ажлуудыг төлөвлөж явуулж байна. За баярлалаа. Тэгэхээр дараагийн асуулт бол орон нутгийн мэдээж ард иргэдтэй холбоотой. Сая өнгөрсөн оны онцлох үйл явдлуудар бол ажлын байрыг нэмэгдүүлсэн гэдэг бас мэдээлжсэн тийм ээ. Тэгэхээр нийтдээ байнгын ажлын байр 2500 орчим, төр ажлын байр 1700 орчим гэж ярьж байна. Тэгэхээр яг энэ нийт 4000 гаруй ажлын байр одоо яг бодиттой юу гэсэн асуулт бас ирсэн байна л да. Тэгэхээр манай Эрдэнэ хот маань Орхон аймгаа маань 100 гаруй мянган хүн амтай. Энэ 100 гаруй мянган хүн ам дотор бас ажилгүй бага хүмүүс байгаа хэд их байгаа тийм ээ. Идэвхтэй ажил хөдлөмөр эрэлхийлж байгаа хүмүүс ч гэсэн байгаа. Тэр идэвхтэй ажил хөдлөмөр эрэлхийлж байгаа хүмүүсийг л хөдөлмөр халамж үүсгэхний газар дээр одоо бүртгэж аваад цаашд нь ажил зуучилдаг
юм арга хэмжээнд явагддаг л да. Яг өнөөдөр хүмүүс маань мэдээллийн хомсдол за мэдээлэл одоо тэр хүмүүст байхгүйгаас болоод яг энэ зүйл рүү төлхөө анхаарч бас өөрсдийнхөө ирээдүйн асуудал дээр анхаарч чадахгүй тутагтлууд байна. Бид хүмүүс мэдээллийг хамгийн гол нь хүмүүст маш сайн түгээх л тал дээр бас нэлээд сайн анхаарч ажиллах хэрэгтэй гэж бодож үзэж байгаа юм. Тийм учраас бид хүмүүс одоо энэ арга ажиллагаануудыг цааш нь хэрэгжүүлэхдээ бид 100% гэж ажиллаад үгэнх юм бол 50% нь заавал иргэдэд мэдээлэл өгөх шүү гэдгийг онцоож хэлж байгаа. Ингэж цаашдаа явах хэрэгтэй. Ингэжээч одоо төрийн нэг талтаа хүчин чармаалт нөгөө талтаа иргэдийн хүчин чармаалт байж ээж энэ ажил маань энэ ажлууд маань амжилттай төрнө гэж одоо бодож байгаа. Төлөвлөж байгаа. За 4000 ажлын байр бодиттой болсон уу гэж бодиттой болоод бид хүн таагаа гаргаж ирж хэлж байгаа. Тэгэхээр хүн болгон яг энийг хүн болгон энд хамрагдаагүй учраас тийм ээ. Бас ингэж асуу. Аа ингэж сууж байгаа байхгүй юу? Тэгэхээр 4000 гэдэг чинь бол эрдэмчүүдийн ажлын байрыг бүгд нь шийдэж байгаа тоо биш байхгүй юу? Тийм учраас ингэж сууж байгаа. За өнөөдөр бол бид хүм 2156 үндсэн ажлын байрт хүмүүсийг ажилд оруулсан байгаа. За 1710 одоо төр ажлын байрт бид нь 100 гаруй сая төгрөгийг зарцуулж энэ төр өрхүүдийн одоо орлогыг өрхийн орлогыг мөнгөдүүлэх гаргамж авсан байна. За бид хүм анхнтаа зарласан орлого тодорхойгүй нэг ч хүн хөдлөмөр ихэлдэггүй 2880 өрх байна судалгаагаар. Энэ өрхүүдэд хүрээ нэг хүний ажлын байртай болгоё гэдэг нэг өрх нэг ажлын байр гэж хөтөлбөр хэрэгжүүлсэн. За энэний хүрээнд бол 993 хүнийг ажлын байртай болгосон байна. Энэ бол одоо томоохон одоо өөрчлөлт давуутлаа гэж одоо бидгүй харж байна. За баярлалаа. За дараагийн асуудал бол орон нутгийн төсөв Эрдэнэт үйлдвэрлэл шууд хамааралтай хэвээр байна. За цаашаад энэ байдлыг одоо хэрхэн зохих вэ? Эрдэнэт одоо яг энэ талаар төлөвлөсөн зүйл бий юу гэж байна? За орон нутгийн төсөв бол хүн амын орлогын албан татвараас ерөнхийдөө бүрддэг. Тэр утгаараа л Эрдэнэт үйлдвэр маань хамгийн том манай татвар төлөгч гэж ойлгож болно. 6049 одоо ажилтан байгаа. Түүний одоо хүн амын орлогын албан татвар бусад одоо татваруудын хүрээнд энэ орон нутгийн төсөв бүрддэг юм аа. Мэдээж хараат байгаа. Тэгэхдээ би түүхэн цаашлаад эн тал дээр анхаарах хэвээр асуудлуудыг гаргаж ир тавьж байгаа юм аа. За яг уулын байжлах Эрдэнэт дүүлдэр маань 40 жилийн настай гэж хүмүүс ярьж байна. Судалгаа шинжилгээгээл 40 жил цаашаа ахиулах боломжтой гэж байгаа. Гэхдээ энэ бол хязгаарлагдмал баялаг өөрөө. Хязгаарлагдмал баялаг учраас бидгүй нэг цааш нь энэ одоо орчин нөхцөлийг яг энэ байдалд нь энээс илүү хөгжингүй байдлаар яаж авч явах вэ гэдэг асуудал дээр одороос бодлоо чилэх хэрэгтэй гэж бодсон. Тэр утгаараа өнгөрсөн жил бид хүн дан эрдэмтдийн багаас бүтсэн шинэ ухаан технологийн парк гэж орон нутгийн өмжид үйлдвэрийн газар байгуулсан байна. Энэ байгуул маань үндсэндээ техник технологийн төвчлийг одоо бий болгох, инновацийг хөгжүүлэх чиглэлээр ажиллаж байгаа. Хөгжингүй орнууд ерөнхийдөө шинэ ухаан технологийн паркад дамжигдаж маш том одоо хөрөнгийг эргэлдүүлдэг юм туршлага бий. Америк нэгдсэн улсад 1956 оноос хойлоод энэ шинэ ухаан технологийн парк хөгжсөн. Одоо гэхэд минут тутамд энэ дээр хувийн одоо тийм тэрбумтан долларын тэрбумтай аж ахуйн нэгжүүд гардаг байх чинь. Бид өнөөдөрс эхлэе гэж бодож байгаа. 40 жилийн дараа Эрдэнэт үйлдвэрийн нөөц дуусгаад 100 гаруй мянган хүн яаж амьдрах вэ гэдэг асуудал шийдэгдсэн байх хэвээр. Тийм учраас өнөөдөр бид хүн энэ дээр алхъя гэж бодож байгаа. Ямар ч үсэн ихний ээжэнд бид хүн бол импортыг орлох бүтээтгэн буюу электродын үйлдвэр байгуулсан байна. Энд одоо 3-4 хүн ажилтаа болчихсон. А дээрэс нь электродын үйлдвэрийг үйлдвэрлээд эдийн засгийн бас нөхцөл байдлыг сайжруулчихсан гэж явж байна. Амн хүний экологийн төв нээснээрээ түүнд хүний хордож байгаа орчин нөхцлөөсөө хордож байгаа тэр одоо судалгаан дээр үнэлгдээд хордлого тайлах бүтээтгэн үйлдвэрүүд байгуулахар бид хүн зорж байгаа. Цаашдад маш олон ийм үйлдвэрлүүдийг байгуулах боломж олцоо гэдэг хүн судлан харж байна. Энэ байдлаараа бид хүн Эрдэнэт үйлдвэрийн орон зайг нөхөх тийм үү алстаа 40 жилийн дараа гэхэд нөхөх тийм бодлогыг барьж хүн барьж шинэ ухааны технологийн паркаа ажиллуулж байгаа гэж одоо ойлгож болох юм аа. Хамгийн гол одоо зүйл нь бол энэ гэж ойлгож байна. Тэгэхээр мэдээж таны хэлсэнчлэн Эрдэнэт үйлдвэр бол ялцчгүй уулыг дагсан. Эрдэнэт хот маань уулын үйлдвэрийг дагсан хот. Тийм. Тэр ч утгаараа одоо сая он гараад өчтрөөс эхлээд хүн амын орлогын албан татвар нэмэгдчихлээ. Тэгэхээр уурхаач бас нэлээд бухимдалтай байна л да. Энэ дээр яг орон нутгаас хамааралгүй ч гэсэн таны байр суурь ямар вэ? За би саяхан FM-ээр одоо уулын үйлдвэрийн FM-ээр тэр татврын хүн амын орлогын албан татврыг одоо тайлбарлаж байгаа тэр тайлбарыг сонссон. Манай хүмүүс иргэд маань бас гокийнх маань сонссон байх гэж бодож байгаа. Шатлалтай юм байна. Тийм. Шатлалтай. Сая 500 мянган төгрөгөөс дээш салинтай нөхцөл байдал одоо тэдэн хувь байна. За 2 сая бол тийм байна гэдэг. Яг үндсэндээ 2 сая төгрөний салин авч байгаа хүн за 10% авна тийм үү?
10% татвар төлнө шүү дээ. 20% 2 сая хүртэл 15% гэдэг юм. За 5% гээд суудахаар үндсэндээ бол манай тэр татвар төлж байгаа хүмүүс бол 195 85 орчим мянган төгрөг төлөхөр юм билээ. Тэгэхээр яг үндсэн төлөх зардал нь бол 35 мянган төгрөгөөр нэмэгдэж байгаа ч гэдэг. 35 мянган төгрөгөөр. Суур одоо татвар дээрээ ахаад нэмэгдэж байгаа татвар нь 35 мянган төгрөгөөр нэмэгдэж байна гэж харж байгаа. Уу яг хүн гэдэг амьтанчин бол одоо бас л хөдөлмөрлөхийн хэрэгээ цалин авах хэрэгтэй. Тэгээд дээрэс нь бас тодорхой хэмжээгээр татвараа төлөх хэрэгтэй. Тэ мэ? Мэдээж энэ төрийн бодлого шинэ одоо татварын хууль хэрэгжиж байгаа ч гэсэн бид хүн бидүүлэхээс өөр аргагүй. Өнөөдөр одоо улс орны нөхцөл байдал одоо ямар болсон байгаа вэ? Эдийн засгийн ямар хямралтай байгаа вэ? Тийм учраас татварын шинэ одоо бодлогыг бид хүн хэрэгжүүлж байгаа гэж ойлгож байгаа. Тийм учраас одоо төр байх ахуд татвар бай. Татвар байхад төр байх ёстой гэдэг эзэн Чингисийн үеийн сургаал биш үү? Тийм учраас одоо бас мэдээж одоо улсын хурлаар энэ шийдвэрлсэн юм чинь бид хүн нэг одоо хийж хэрэгжүүлэл явах ёстой гэж үзэж байгаа. Мэдээж хүн болгонд бас таагүй байгааг би ойлгож байна. Ойлгож байна. Мэдээж хувь хүний орлого кармата холбоотой асуудлууд яригдж байгаа учраас одоо таагүй байх нь зүй. Тэгвэл бид хүн бол энэ бол одоо байнгын цаашдаа юм байх хэсгүү гэж бодож байгаа. Мэдээж эзэн цэгийн нөхцөл байдал сайжрах юм бол бас араа өөр татрын бодлогууд хэрэгжих боломж олцоно тус бүртнэ гэж харж байгаа. Яагаад эдийн засгийн нөхцөл байдал бол ингээд ийм хүнд олцсон байгаа вэ гэдэг таа хүмүүсээ анзаарч байгаа чинь. 12-аас 16 оны хооронд бол одоо энэ хөрөнгө оруулалт ямар их өндөр байлаа. Манай орон нутаг чинь одоо 40-50 тэрбум төгрөгөөр хөрөнгө оруулалт ажиллаж ирсэн бол өнөөдөр 10 хүрэхгүй тэрбум төгрөг. За орон нутгийн хөрөнгө сантайгаа нийлээд нэг 15-6 тэрбум болж байгаа ч шээд. Үнэхээр одоо эдийн засгийн явааргүй бодлого явсны үндсэн дээрээс л өнөөдөр эдийн засгийн төсөлөд маань хамтэрсэн байна. Энэ бүхний зас залруулахын тулд Монгол улс нь өөрөө оршин тогтнохын тулд тийм үү эдийн засгийн хараат ус байхын тулд ийм шийдвэрүүд авч хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр өнгөрсөн одоо тэр 4 жилийн хугацаанд бол маш муу бодлого явсан гэж одоо би хөөдөө үзэж дүгнэж байгаа. За таны саяны хариултаас одоо ингээд бас дүгнэлтийг авахаа бас нэг намын одоо улс төрийн бодлого ч юм уу гэж тэрийг ярьж гинү гэж харж байна л да. Тэгэхээр нөгөө талаас одоо яг энэ оноос эхлээд цалинтай ээж хөтөлбөр одоо янз бүрийн тэтгэмжүүд бас ингээд эхэлж байна л да. Ер нь өнгөрсөн онуудад ч гэсэн тэтгэмжтэй холбоотой орлого санхүүд бас нэлээд их хүндрэл учирсан. Тэгэхээр одоо яг ирэх 4 жилийн та яг юу гэж харж байна? Энэ тэтгэмжтэй холбоотойгоор манай аймагт л 7000 гаруй одоо ээж одоо энэ цалинтай ээж хамрагдана. 1000 гаруй одоо өргөтлөх хоосон эцэг их бас энэ уйлрал бүрийн цалинд хамрагдана гэж байгаа. Тэгэхээр энийг та яг үуч харж байгаа. Мэдээж Монгол улс нэг том оо төрөвч гэсэн үг шүү дээ. Монгол улс эдийн засгийн үзсэн мэл те. А бүгдийн тооцоолоод гаргачихсан энэ тоо. А улс төрийн нам гэдэг өөрөө засаглалын эрхэнд гарахын тулд тодорхой хэмжээний мөрийн хөтөлбөр төвшүүлдэг хөгжлийн мөрийн хөтөлбөр. Тэр мөрийн хөтөлбөрөө хэрэгжүүлэхийн тулд засаглалын хэмжээнд үйл ажиллагаагаа явуулдаг. Тийм учраас мөрийн хөтөлбөрт орсон одоо цалинтай ээж гэж хөтөлбөр бусад одоо өргөтлөх болсон аав ээжүүдтэй холбоотой тэтгэлгүүд гээд олон зүйлүүд явна. Зөвхөн энэ тэтгэлэг талаас нь битээ хараарай гэж би бас байна. Энэ бол тухайн өрхөт орлого нэмэгдүүлж байгаа. А мэдээж дандаа энэ бол тэтгэлэг биш. Бас тодорхой хөрөнгө оруулалтын ажлууч гэсэн давхар явж байгаа. Тэтгэлгийн хэмжээг нь аваад үзэх юм бол одоо за усрээд нэг 20 орчим хувь гарах байх гэж байна. Манай орон нутгийн хувьд бол нийгмийн салбарт одоо хийж байгаа хөрөнгө оруулалт бол нэг 27-8%. За бусад 70% нь бол дандаа хөрөнгө оруулалтын зардал байдаг. Тэгэхээр энэ баланс бол яг улс дээр ч гэсэн бол мөрдөгдөж ажиллаж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр улсын хэмжээнд одоо зохион байгуулалт нь орж байгаа энэ мөрийн хөтөлбөрийг биелүүлэх үүднээсээ бол энэ ажлууд бол хийгдээд явах ёстой. Цаашлаад энэ улс төрийн одоо тэр намууд хоорондоо ер нь хоорондоо ч явах зүгээр мөрийн хөтөлбөрөө дэвшүүлэхдээ бас эерэг мөрийн хөтөлбөрөө дэвшүүлэх зайлшгүй шаардлага бол байгаа. Гэтэл өнөөгийн нийгмийн нөхцөл байдал бол тэрийг бүрэн дүр хангаж чадахгүй байгаа зүйлүүд бол бий л дээ. За баярлалаа. За үзэгчтэй хандаж хэлэхэд асуулт сууны нэвтрүүлэг маань яг одоо шууд хурж байгаа учраас манай телевизийн утас болох 1915 техник гэсэн утасанд холбогдож за манай нэвтрүүлгийн зочноос асуух асуултуудаа ирүүлэх боломжтой байгаа. За асуултууд бол ирсээр байна. Иргэн урт булаг багийн иргэн залзая гэсэн байна. За уртсан цагаар шөнийн тэг 3 цаг хүртэл одоо ажиллаж байгаа дэлгүүр, вар, цэнгэний газруудыг одоо гэрээг хизээ туслаж өгөх вэ? Одоо үүнийг чин болоод үнээс олоод айл гэр одоо хэрүүл маргаанд ингээд ийм асуудал байна гэсэн байна л да. Энэ бол мэдээж бас ард иргэдэд нэлээд хүлээлт үүсгэсэн бас удаа дараа бас мэдээллийг хийсэн байгаа шүү дээ. Ер нь цагдаагийн газраас дамжуулаад. За шөнийн 3 цаг хүртэл одоо тодорхой хэмжээний тэгтээ тодорхой стандарт шаардлага ангасан
бар цэнгэний газруудыг бид хөн ажилуулахаар уцгсан цагаар ажилуулахаар шийдвэр гаргасан юм аа. За 24 цагийн дэлгүүрч байгаа. За бид хөн бол 24 цагийн дэлгүүрийг бол ер нь цааштай ажилуулах хэрэгтэй. Мэдээж эн чинь зөвхөн арх гэж харж болохгүй шүү дээ. А тэн чинь бас өөр одоо бүтээгдэхүүнүүд зарж байгаа. Хүнсний босод гэдэг. Манайх өөрөө одоо бас гол одоо хойд болон баруун чиглийн бүсийн дамжин өнгөрөх цаг. Тийм учраас одоо эрэлт хэрэгцээнд бас нөлөө их байдаг юм аа. Тэр утгаараа бид хөн бол 24 цагийн дэлгүүр одоо байх нь зүйтэй гэж харж байна. За шөнийн 3 цаг хүртэл үйлчлүүлчих бар астрономуудыг яах вэ гэж асууж байна. Уг бид хөн ярилцж байгаа шийдвэр гаргачихсан. Тодорхой судалгаа, тооцоолол дээр үндэслэгдэж л болно гаргасан юм та. Жишээлбэл цагдаагийн байгууллагаасаа мэдээлүүд авсан гэдэг олон зүйлүүд шалтгаалдаг гэдэг. За яг 12 цаг байж болно л та. Энэг бол хязээ цоцолчих болно бас. Өнөөдөр хүн бүрийг 3 цаг хүртэл арих уу гэж ярьсан шахахгүй шүү дээ баар. Энэ бол хүний ухамсартай холбоотой асуудал юм бид. Хүн одоо боллоо харьлаа амарлаа гэвэл тэгэл асуудал байхгүй тэр амарч байгаа. Тэгэхээр 3 цаг хүртэл яагаад болгож байгаа вэ гэхээр за 12 цаг хаацсан гот 70 архитал дууд түүнээс шатгаалсан сөрөг үрдэнгүүд нь л яхардаг. Баар хаалаа буудалд орж архиудаг. Түүнээс болоод хүн амины хүчингийн содон цохон бусад гэмтрүүд маш их гарч байгаа. Энэ бол урд нь байсан дүн. За нөгөө талаараа шагчд гэж тасар их хүмүүс байна. Манай урд цагаан байна. Урд цагаан байна. Таксиний жолооч нар байна. Сүүлдээ бүр дуудлагаар шууд арх авсарч өгдөг. Тэр үнийн нь бол дэлгүүрийн үнээс бол бас тодорхой хэмжээний үн нэмэлттэй үнэтэй. Ийм л явдаг байсан. Сүлжээ үүсчихсэн. Бид бүхэн тийм бүхнийг одоо бас энэ их бүгдээс үүсэх эрсдлийг бас багасгах хаахын тулд энэ шийдвэрүүд гаргаад байгаа. За. 3 цагт хүн хэрэгцээтэй шаардлагатай бол гээд үүсгэх шаардлага гарч байгаа бол 2 цагт үүсгэх шаардлага гарч байгаа бол үүсгүүлээ гэдэг дээр соёл та. Эрдэнэ тул өөрөө хат. Тэр яг шагчд байснараа ямар үр дүнгууд гарах вэ гэхээр дээх үед Азийн чон гээл нэг баах хүмүүс архинт ордоол насурхан насурч яасан юм асуудал би тийм ээ. Тим зүйл болчихыг үүсэхгүй байхгүй. Яг өнөөдөр шагчдын гар дээрээс авч байгаа архи бол баталгаагүй. Хин хаан үлдэрсэн юм бэ? Иргэд хинээс авсан гэдээ тодорхойлох хэрэгтэй. А тэрэн дор баард бас дэлгүр байсан нөхцөл байдалд бол нөө буух эзэн буцхай их тайлан байна. Гэхдээ ямар ч юм ингээд бид нар тодорхой хэмжээнд харанд гэмтрэгийн нөхцөл байдлууд ямар нөхцөл төвшинж явж байна гэдээ урдны зүйлүүдээр харьцуулж үзэх шаардлагатай байгаа. Үнэхээр одоо болохгүй байгаа. Яг үндэ энэ баар цэнгэний газраас болоод архитектууд одоо нэмгдээд байгаа. Гэмтрэх өсөд байгаа нөхцөл буцаагаад юунд нөхөж боломж байгаа. Энэ л асуудал биш. За баярлалаа. За цаг маань бас нэлийн хурдан явж ахч нэ. За дараагийнхаа асуултыг тавиа. Тэгэхээр боловсруулалтын салбарт хийгдсэн одоо их сайн жишээнүүд байна аа, олон байна. За бүтээн байгуулалт гээд уртхаар өнгөрсөн онд одоо сургууль цэцэрлэг ашиглалтанд оржээ. Гэвч одоо яг шийдвэр гаргах одоо албан тушаалтан таны хувьд одоо асуухад жад нэрнээс ирсэн асуулт л та. Асуухад за хот доторх сургуулийн анги дүүргэлт одоо буурсангүй. Мөн он онд одоо шинээр төрсэн хүүхдүүдийн тоон үзүүлэлт бас үнд хамааралтай. За гэвч зарим сургуулийн багш нарын тухайд сайн одоо сайн одоо чадвар өндөр гэх нэрэтлэр хахуул 8-алцах хэлбэр мөн зарим дарга албан тушаалтны эрх мэдлийн далаалгаар одоо анги дүүргэлтийг зохиомлоор бий болгож байна. Энэ талаар хэрэг мэдээлэлтэй байгаа вэ гэсэн байна. За 2017 онд бол 2 сургууль 1 цэцэрлэг ашиглалтанд орсон. Одоо удахгүй бас 2 цэцэрлэг ашиглалтанд орох гээд хүлээгдэж байна. За ингэснээр бид хүм 1000 орчим хүүхдийг ая тухтай орчинд сурах боловсрох нөхцөл байдлаар хангасан байна. За бид хүн 2017 онд бол 1300 орчим хүүхэд ерөнхий боловсруулалтын сургуульд төгссөн байна. За 2100 орчим хүүхэд элсэн орсон байна. За энэ бол мэдээ тодорхой хэмжээний ачааллыг нэмэгдүүлж байгаа тоо шүү дээ бодит зөрүүгээрээ тийм ээ. За одоо бол хотын төвийн сургуулиудын анги дүүргэлт 41. За хотын захын сургуулиудын анги дүүргэлт нь 35-тай, дунджаар 37-тай байна. 50 гарч ясан зүйл бий. А түүн дээр ямар арга хэмжээ авсан гэхээр бид бүхэн хамрын сурах тойрог гэж тойргийн хүрээнд асуудлуудыг шийдвэрлэхээр өөргөжүүлж ажилласнараа энэ одоо тоонууд илээ багассан. За янз бүрийн байдлаар одоо бас цэрэг дарганц гүйсэн гэдэг юм уу, эсвэл одоо өөр байдлаар одоо хүүхдүүд хамрын сурах тойргоос хамаарахгүй хүүхдүүд ирд сурж байгаа зүйлүүдийг яг хамрын сурах тойрогт нь оруулах арга хэмжээнуудыг авч эхэлсэн. Үүнтэй холбоотой тодорхой одоо бас шийдвэр зөрчсөн нөхцөлд
арга хэмжээ авахдах энэ төргээ хариуцлагын асуудлуудыг нэлээд бас төлхөө ярьж ойлгуулж ажиллаж байгаа. Ингэснээр саяны одоо юм нөхөд тоонууд гарсан байна. 5 дугаар сургуулийн хувьд бол бид нэг анги нээсэн. Одоо нэгсэнтэй анги танхимынхаа хөрөлцөгийг тооцож байгаа. За ингэснээр бас анги дүрэгтүүдийг бас нэлээд багсгасан гэсэн юм. Тоо зүт гарсан байна. За За баярлалаа. Тэгэхээр одоо энэ жил одоо шинээр хэрэгжих хуйлуудаас орон нутгийн холбоотой нь одоо малын эрүүл мэндийн хууль байна. За сум бүрт мал эмнэлэг сэргээн гэж байгаа. Тэгвэл манай аймгийн 2 сумын тухайд энэ хууль хэрэгжихэд бэлэн үү гэсэн байна. За энэ хууль маань 2018 оны 6 дугаар сарын 1-ээс эхэлж хэрэгжинэ. За манай 2 суман дээр мал эмнэлэг үржлийн тасаг гэж ажиллаж байгаа. Энэ тасаг маань өөрөстэйг яг мэрэгжлийн хүмүүс тухайн чиглэлээр одоо ажиллаа явуулах тийм бүрэн боломжтой. Ажиллаа явуулсаар байна. Тэгэхээр ямар нэгэн байдлаар бид хүмүүс бол одоо энэ хуулийг хэрэгжилтийг хангаад ажиллахад бол бэлэн байгаа гэж ойлгож байна. За мэдээж энэ хууль хэрэгжилттэй холбоотой хөрөнгө санхүүтэй холбоотой асуудлууд нь яригдан тэр нь бол Монгол улсын нэгдсэн төсөвт одоо батлагдаа суугаад явцсан байгаа учраас ямар нэгэн хөндлөлөж хэрэггүй гэж зохио байгуулалтанд ороод явах боломж олцоо бүрднэ гэж харж байна. За манай аймаг бол үндсэндээ одоо энэ жил 121 мянган толгой мал тоологдсон байгаа. Тэгээ энэ чиглэлээр 121 мянган толгой малыг бид нар бас халдвар төвчнөнтэй холбоотой тэдний халдвар төвчнөөс сурсан зэрэглэгчдээр вакцинжуул гарах хэмжээ бол нэг 60 орчим хувьд нь хэрэгжсэн. Хайрцангуй бол ачаал багтай газар. Дэжгүй салбар дээр. За баярлалаа. За энэ дижитал телевизийн пэйж хуудасаар дамжуулж байгаа энэ хэсэгт асуу комментар асуултуудыг ирж байна. За нэвтрүүлгийн цаг богинот редакцийн болон иргэдээс ирсэн асуултуудаас миний өмнө байгаад идэг. Тэгэхээр энд бас та дараа нь эдгээр асуултуудад цахимаар бас хариулт өгөх боломжтой ах тийм ээ. За тэгэхээр дараагийн асуултыг ирүүлээ. Нэгэн А орон сууцны хорооллын одоо гадны инженерийн шугам шүлжээний ажлаас болж одоо барилгын ажил одоо зогссон байдал хүрсэн. Тэгвэл одоо ямар энэ ажил одоо яг ямар шатанд явж байгаа вэ? Шугам шүлжээний ажил гэсэн байна. Мөн орон нутгийн төсвөөс шийдэх боломжтой юу гэсэн байна. Боломж олцоо байгаа юу? За, нэгэн хаа хороолол дээр 1323 айлын орон сууц баригдах гээд одоо каркас бүссэн байна. Одоо инженерийн шугамшигчийн асуудал шийдэгдэх учраас цөксөн байдалд орсон байна. Зөвхөн орон сууц биш, одоо тухайлх юм бол энд бүхний өргөө, бурхан багшийн сэрэг дүргээд олон газруудаас хашлаад үйлчилгээгээ явуулчих боломж олцоо бүрдэн энэ шугамшигчийн асуудлыг шийдснээр. За, нийт төртгөн бол 14 тэрбум төгрөг болох юм. Тэмцээс бидгүй орон нутгийн төсвөд одоо тавих боломж нөөц болцсон байхгүй. Таахан бид төрүүлс хөрөнгө оруулалтын зардал бол 14.5 тэрбум л байгаа. Тэгэхээр жилийнхээ бүх зардлыг тийш нь тавьчихад орон нутгаар юу ч хийж чадахгүй байх гэдэг бол одоо бас тийм зөв сонголт биш байхаа гэж бодож байгаа. За улсын төсөвд бид хүмүүс бол энэ асуудлыг тавьж байгаа. Шийдвэрлүүлэхээр Монгол улсын ерөнхий сайд тавьсан, барилга тоогтын сайдд бас тавьж байгаа. Туслах бүрүүдээр бас шийдэх, за консенсус хэлбэрээр шийдэх байдлаар одоо ингээд удаа дараасан сандууд бол явж байгаа. За 17 он бид хүмүүс бас 50-аар нэлээ оролцсон боловч яг үндсэндээ бол шийдэл гаргаж чадсангүй. За концессийн хэлбэрээр шийдэх нь бол хамгийн оновчтой, хамгийн хурдан байх болов уу гэсэн бодол санаатай бас хөцөлж байгаа зүйлүүд байна энэ дээр. За баярлалаа. За 6-14-р байрны хажууд одоо ногоон төмөр хашаа байна. Урдаасаа баруун гар тийш ирэх одоо боломжийг хязгаарлалтгаа мөн энэ газар бол 10 жил болж байна. За буулгаад өгөөч. За үүн дээр нэмээд одоо миний зүгээс нэмээд асуухад за тус байранд одоо яг суултгцсан байгаа гэдэг иргэд бас мэдээлэлд байгаа шүү дээ. Ер нь бол их болгоомжлсон юм байдал байгаа. Тэгэхээр яг газрын албаныхан одоо эндлийн одоо үүрэг хариуцлага хүлээсэн гэдэг дарга нар гэдэг энийг бол хамгаалт хийсэн гэж яриад байгаа л да. Яг үүн дээр ер нь бол хэрэг тоохгүй ч байгаа юм шиг эсвэл үл анзаараадж байгаа юм шиг ийм нөхцөл байдал байгаа. Тэгэхээр үүн дээр одоо нэмэлт суухад яг тухайн хилцсэн албаны дарга нарыг одоо олон жил ажилласан дундаас нь биш одоо гаднаас юм томлох боломж нөхцөл байдгүй яг эндээс харахаар бас нэг өмнөх ажлуудтай нь холбоотой юм шиг ийм сэтгүүл миний зүгээс ийм хардлт төрөд байгаа юм л та. Тэгээ тухайн байгууллагын дарга нь шийддэг. Ер нь бол шийдлийг гаргадаг тийм ээ. Гэхдээ яг зөвхөн дундаас нь тавьж байгаа нь би илүүтэй ажил хурдан явах тухайн ажлаа мэддэг, чаддаг гэдэг утгаар нь асуудал тандж байгаа. Тэрнээс биш одоо зөвхөн эн хууль бус үйлдэлүүдийг өгшүүлэх гэж байгаа юмнууд бол биш. Би бол одоо нодлон хэлжсэн. Энэ нэг хотын төв дотор байгаа байшин барилга баригдгүй хашаанууд гэж байна. Энд тийм замраага алдсан юмнууд байна. Цэгцлээч яг тамар үүрэг даргаруу гэжсэн санаад байна. Үнийн дагуу цэгцлэгдсэн. Одоо шир энэ хойтлын хөрмийн ордны баруун талынх бол хашаага их хөвтэйгэн сайхан барьчихсан тийм ээ. Нөгөө нуур зунах гэж хашаас юм бол янз янз гоёулцсан байх шигтэй. Тэр 7-р хороолын нөгөө хөп таун ба штэ тэрний орчмыг бол бид нар цэвэрлэж амжилтчихсан. Тийм. Гэт байгаа.
За яг 6-агийн 14-р байрны энэ газрын асуудал бол 2005 онд 153 дугаар захирамжаар Бэ Батэрдэн гэж хүнд 30 жилийн хугацаа тохирсон юм билээ. Тэ. Худалдаа үйлдвэрлэл үйлчлэгээ явуулна гэдэг 400 м квадрат газар. Тэгж олон жил өрөвдөг бас хуулийн. Хуулийн зохицуулт байсан болоод л өгсөн байна. Тэгээд ямар ч гэсэн энийг бол бид нар судалж байгаа. Одоо 13 дахь жилдээ орсон байна. Бид бүхэн энэ онд албан шаардлагууд өгөн хэрвээ одоо тэгээд энэ үйл ажиллагаагаа явуулахгүй бол дараагийн шатны аргамж аавна. Тэ. За. За худалдаа хууль ажиллагаа тендер үйл ажиллагаатай холбоотой асуултууд нь лайв үзэж байгаа үзэгчдээс ирсэн байна. Мөн сэтгүүлч наддаас утсаар ирсэн байна. Тэгэхээр худалдаа хууль ажиллагааг танил тал өөрсдийн намын хүрээлэл эсвэл өөр аймаг орон нутгийн одоо компаниудад өгөөд ээ ингэснээр эзэнгүй хариуцлахгүй үр дүмтай ажил болоод ээ гэж байна. Тэгэхээр энэ дээр тайлбар хийгээч. Ер нь худалдаа хууль ажиллагаа тендерийн ил тод байдлыг одоо хэрхэн хангаж ажиллаж байгаа вэ гэсэн юм. За худалдаа хууль ажиллагаатай сэдв бол тэгэл мөнхийн мөнхөд л байдаг юм шиг байна мó. Тэ авч чадаагүй хин нэг нь одоо бас асуудал ярьдаг тийм ээ. Авч чадсангууд нь бол асуудал ярьдгүй ч юм ингээд бас нэг яриад бол хоёр талтай л асуудал багхгүй юу. А би төхөн бол орон нутгийн одоо аж ахуйн нэгж байгууллагуудыг энэ дээр төлхөө оруулах бодлого барьсан. 80 орчим хувь нь бол манай орон нутгийн бизнес эрхлэгч компаниудаас л өнгөрсөн жилийн ажлуудаас авч хийж хэрэгжүүлсэн байгаа. За зайлбаргүй одоо бас тусгай зөвшөөрөл шаардлагадаг. Тухайлх юм бол эмнэлгийн нарийн тооны төхөөрөмж нийлүүлнэ гэхэд цаавар тусгай зөвшөөрөлгүй компани байдаг. А тэр компаниуд нь болохоор манай орхой аймагт байдаг уу? Улаанбаатар хотод байдаг ч юм уу. Ийм тийм учраас шалтгаанаар Улаанбаатар хотоос тодорхой хэмжээний аж ахуйн нэгжүүд ус орж энэ одоо тендерийн үйл ажиллагаанд оролцож бүтээгдэхүүн нийлүүлсэн зүйлүүд бий. Гэхдээ энэ дээр бол бид хүн нээлттэй байгаа гэдгийг хэлье. Ямар нэгэн байдлаар намын хүрээлэлч гэдэг юм уу? Ямар нэгэн байдлаар танил тал гэдэг юм тийм зүйл бид нар харгалцсан зүйл байхгүй. А илүү чанартай хийхийг л хичээж байгаа. Бид бол 40 тэрбум төгрөгөөр ажил бүтээн байгуулалт хийж ясан тэр цаг хугацаатай нэг 9-10 тэрбум төгрөгөөр хийж байгаа цаг хугацааг ижил төвчөнд авчихыг зорж байгаа. Тийм учраас одоо бас томоохон хэмжээний бүтээн байгуулалтууд бол нэлээ хийсэн. Ямар нэгэн байдлаар одоогор гомдол гарсан зүйл байхгүй. Өнгөрсөн онд бид хүн 73 блок дээврийг засчихсан. Өнөөдөр одоо бас шийдэл одоо янз бүрийн байдлаар гомдол гарч байгаа зүйл алга байна. Тэгэхэд урд нь бол одоо шин технологиор дээвэр зочлаа гэсэн дараа жилээс нь гоож бол одоо шүүхэн шатанд явж байгаа зүйлүүд зөндөө байна шүү дээ. Тэгэхэд манай энэ жил одоо хийсэн өнгөрсөн жил хийсэн ажлууд бол ямар нэгэн хэл амгүй байна. 280 хүүхдийн цэцэрлэгийг бид хүн 4 сарын хугацаанд барьж байгууллаа. Гэр орол руу 3 км одоо инженерийн шугамчийг хэллээ гэх томоохон бүтээн байгуулалт хийсэн. Энэ бүгдүүд яг хугацаанда хийгээд дууссан чанарын бас өндөр түвшинд байгаа. Ямар нэгэн байдлаар хэлэн батлахгүй гэж одоо бид ойлгож байгаа. Явцын одоо хяналтуудыг бид нэлээд сайн тавьж өгсөн. Аа цаашлаад явцын хяналт одоо алдагдсан янз бүрийн бас буруу үйлдэл гарсан нөхцөлд тэр зардлыг нөхөн төлөх аргамж өгдөг авч байгаа. Тухайлх юм бол байрны дээврээс гойц энэ мэдээллийн дагуу бол шууд тухайн аж ахуй нэгжийн нөхөн төлөх бас ахиж залуулах ажлуудыг тухайн бүрд нь хийж хэрэгжүүлсэн байна. За баярлалаа. За тун удахгүй үзэгчдийн хаанаас ирүүлсэн асуултуудыг уншиж танилцуулах болно. За тэгэхээр одоо энэ 2018 онд орон нутагт хийгдэх хөрөнгө оруулалтын одоо томоохон мэдээллүүдийг өгөхгүй юу? Ямар ажлууд хийгдэх вэ? За дараагийн асуулт бол агаарын бохирдол утаа боруулах чиглэл энэ онд юу хийх вэ? За хүн амын нэвтрэхшил бол бас нэлээд дээгүүр үүдэг. Тэгэхээр энэ онд бол одоо агаарын чанарын үзүүлэлтээс харахад одоо том шигрэгт тоосон зэрэг хэмжээ бол өмнөх оноос 2 дахин өссөн байгаа. Тэгэхээр агаарын бохирдлыг бууруулах, утааг бууруулах чиглэлд яг дөрвтэй арга хэмжээ авахдаггүй байна. Ялангуяа одоо бол түүхийн үрсэж хаанаас нийлүүлэх нь иргэдэд бол тодорхойгүй байна гэсэн юм асуудал үүдэг. За нөөцнүүд бол нийлүүлэгдэж байгаа. За. Аа Шарын гол компаниас нөөцнүүд бол нийлүүлэгдэж байгаа. За бид нар бол одоо Шарын голын Нако төршийг авцар дуршиж үзсэн. Хамгийн гол нь тэр бол маш мундаг төрш байсан. Хэдий ч гэсэн тухайн компани бол бүрэн хангах чадахгүй болсон. Өчн шатлан дийлэхгүй. Тийм учраас бид хүн дараагийн арга хэмжээнүүд бол авч байгаа. Тэгэхээр Шарын голоос бол зөв түүхийн нүрс бас шилчлэх сайтын нүрснүүдг нийлүүлж байгаа гэж ойлгож байна. За агарын бохирдолтой холбоотой асуудал дээр бид хүн олон арга хэмжээ авна. За сая инженерийн шугамч 3 км тэллээ гэж хэлсэн тийм ээ. Эндээс одоо ойр орчмын айлуудыг инженерийн шугамчид холбох. За түүнтэйгээ уялдуулаад хашаантай хаус хөтөлбөрүүд хэрэгжүүлэх бодит боломж бололцоо үүснэ. За мөн эх энэ оноос хулаад Баянцагаан багт инженерийн шугамчид татах 3.4 тэрбум төгрөгийн ажил эхлэнэ. За ингэснээр Баянцагаан багийн эрдэнэ шинжилгээтэй холбоод цаашлаад одоо хөрсний болон агарын бохирдлыг бууруулах тодорхой үр дүн өгөх ажил болно гэж бодож байна. За мөн дээрэс нь бид нар халаалтын өөр технологиг бас үзэж харж туршиж үзэж байгаа. Тэр нь бол халаалтын цахилгааны халаалтын асуудлыг шийдэх
зүйл байна. 48 айл бид нар халаалтын тоногдох хөрөмжийг тарааж туршиж байгаа. Цаашдаа энэ үрдүн тодорхой үрдүн гаргах юм бол бид энэ халаалтыг цахилгааны асуудлаар шийдэх боломж бүрдүүлнэ. За мэдээж хүчтлийн уналт энэ төр хороолол бол гардаг. Гэхдээ бид бүхэн энэ оноос ахуулаад одоо Эрдэнэ болгоны түгээх сүлжээ компани дэлхийн банкны хөрөнгө оруулалтаар санхүүжилтээр бол томоохон төсөл хэрэгжих гэж байгаа. Энэ хүрээндээ зохицоор нь бидгүү шийдчих боломж болцоо үүснэ гэж харж байгаа. Дээрээс нь одоо эрчим хүчний хэрэг дээр шөнийн цаг 50% бууруулах боломж болцоо үүссэн байгаа. Тийм учраас ингээд цахилгаан халаагуурыг илүү сонгож авах нь агарын мөхтөл бууруулахад томоохон төлөв үүснэ гэж таарч байна. За хөрөнгө оруулалтаа ч гэсэн бас таа. За хөрөнгө оруулалтын ажил дээр бас яллаа. Барилцгаан багт бол 3.4 тэрбум төгрөгөөр инженерийн сурвалж татна. За 2-3 6 дугаар микри урдлаар буюу одоо жишээлбэл юм бол А1001 замын өргөтгөл тогтчлтын ажлыг хийнэ. За энэ дээр бол нэг ойролцоогоор 3 орчим тэрбум төгрөг байгаа. За Яргуут багт 1.6 тэрбум төгрөгөөр 150 хүртэл цэцэрлэг баригдана. За мөн 11 дугаар хороолол за гэр хороолол 2 цтэбэ барихаар бид хүм төлөвлөж байгаа. За мөн дээврийн засварууд за явган зам хөтөлбөрийн хүрээнд явган зам за автосамын өргөтгөл тогтчлтын ажлууд гэдээ сууж өгсөн байгаа. За дэлгэрэнгүй мэдээлэл бол манай худалдаа авах дээр ирээд авч болно. За үзэгчээс ирсэн асуултуудаа танилцуулъя. Тэгэхээр их залуу богд орч гэсэн байна. Тэгэхээр Эрдэнэ төвлөрд 49% талаар орон нутгаар авч үлдэх талаар яагаад ухрахгүй байгаа юм бэ? Ард иргэдийн амьдрал одоо хэцүүдэд байна. За дараагийн хөрөн бүлэг даваач юу гэсэн байна. За орт хугацаагаар ашиглах чиглэлээ гэрчлэгээ авах гарчсан газрын үйл ажиллагаа явуулах гээд хөрөнгө оруулагчийн нэр дээр одоо гэрчлэгээ гаргах гэхээр одоо хуулийн дагуу материал бүрдүүлэн маш их чирэгдүүл учруулж байна. Энэ ямар учиртай вэ? Наагур одоо доод албан тушаалтнууд ингэж байна уу? Эсвэл одоо хуулийн үндсэлтэй хариулт өгнө гэсэн. За энэ зарим нэг бас газартай холбоотой газрын албанаас сухах. Дараагийн үзэгчээс энд бас ирүүлсэн асуултуудын. За 15 дахь цэцэрлэг камертай болмоор байна. За энэ бас цэцэрлэгийн дотоод асуудал болов уу гэж бодож байна. За замын 3 замын уулзрын пост дээр одоо хоёр талдаа мөнгө хураадаг. За энэ бас ирүүлдэг асуултын одоо энийг яагаад бойлуулж чадахгүй байна вэ гэсэн байна. За мөн тендер ил тод шудраг явахгүй байна. Үүнийг шийдэж өгнө үү? Мон 23 юу болсон бэ? За 6-1 6-2 байрны урдах оо шүний цагаар орилдаг таксинуудыг одоо шийдлээ гэсэн яасан бэ? Хэрэгжихгүй байна шүү дээ. Шүний 2-3 цаг хүртэл одоо амраахгүй байна. За тендерийн асуудлыг шийднэ үү гэсэн байна. За мөн Эрдэнэ багийн иргэн байна. Хөгжлийн бэрхшээлт иргэд болон өндөр настанд төрөөсөн байр бий юу? 7-р хороололыг төрөөсөн байр болгох гэсэн үний юм уу гэсэн байна. За мөн 24 цагийн дэлгүүртээ хамаатай ирсэн байна. За энэ их асуултууд ирсэн байна. Та одоо яг хариулах боломжтойгоос илүүд хариулъя. За газар шилжүүлэх асуудал бол нэлээд эмзэг асуудал байна. Ер нь бол газар манай аймгийн газар хуваарь дууссан уу? Зураг гарснаар. Уу ер нь бол байгаа л да. Гэхдээ газар шилжүүлнэ гэдэг бол өөрөө тийм өрөөсгөл ойлголт. Одоо тухайлах юм бол нэг коттежны газар байхад нөгөөдгөө зарчдаг 20-30 сая төгрөгөөр. Тэгээд тэнд дээр нь том байшин байчдаг. 6-7 давхар. Тэгээд улаан ус хангамжууд, хавнжуудыг холболтуудыг зүү усаар буруу одоо хийдэг. Түүнээсээ болоод нөгөө байрууд халддаггүй, хүүт усны хөрлцөө багасдаг, даралт багасдаг гэдээ олон асуудлууд үүсдэг. Тийм учраас бид төхийн газар шилжүүлэх асуудлыг бол нэлээд сайн бодож яаж хийх ёстой. Мэдээж хуулийн дагуу бүх хөрөнгөийг бүрдүүлэх ёстой. Манай иргэд бол нэг зүйл байна. Би иргэдээ бас хэле. Ирхээ аягүй сайн мэдэж байгаа. Үүргээ бас мэдэх ёстой. Бас үүргээ гүйцэтгэх ёстой шүү манайхаа. Тэгхгүйгээр тэр хуулийн процессын дагуу шийдэгдэх ёстой зүйлүүдийг бид бүхэн шийдэж явахгүй бол өнөөдрийн бод одоо нөхцөл байдлаас илүү хүнд нөхцөл байдалд орохыг хүсэхгүй. Тийм учраас саяны одоо миний хичээл хэллээ шүү дээ, тийм ээ. Зөвхөн жижигхэн байшин барих газар төлөвлөлтөөр жижигхэн байшин барих гэж яхад том байшин барьдаг. Тэгээд холболтууд идэг. Тэрнээс болоод байр ус алддаг, даралт мууждаг, усны хангамж муудаг, бүх мөнхийн хэрүүлүүд бий болдог асуудал гардаг. Ийм зүйл байхгүй тулд энэ мэдчлэнгийн зүйл байхгүй тулд газрын асуудал дээр бид гүнлээс асуудалж асуудал хандж байгаа маа гэж болохоо. За постийн асуудал гэдэг хүмүүс бол ажил авснаас хойш ярьсан. За саяхан би зон тээврийн сайттай ярьсан байгаа. Ямар ч сан даруйхан шийдэж хөтөл дээр анхаарна гэдэг юм хэлсэн. Энэ одоо орхон сэрийн дугаартай автомашинд асуудал хэлбэр авахгүй байхаар цогцолт хийж өгөөч гэдэг үстийг төрүүлсэн байгаа. За юута тэр 6-гийн 1-2-ын тэнд байгаа таксинуудтай холбоотой асуудлуудыг за хуй таксинууд бол тиймэрхүү байдлаар шүний одоо тээвэрч яваад байгаа зүйл байна. Хуйлс тээвэрлүүлж яваад байгаа зүйл байна. Бид хүмүүс бас одоо анхаарад
анхаарал тавья. Тэгээд анхаарал тавья гэхээр мэдээ тэн заавал нэг байцагч очиж зогсно. Шинэ болгон тэр байцагч очиж зогсно гэдэг асуудал хөндлөлтэй байхгүй. Би яг нэг байцагчтай холбоотойгоор иргэдээс бас энэ тийм нэг асуулт ирсэн. Одоо мэдгэтэлчих юм уу? Одоо арга хэмжээ авч ийн гэдэг юм байцагчдаар нь автоөрийнхөө ажиллалт гэдэг сүулдэ бүр хулгай таксиныхан, тендерийн таксиныхан да хувилдаад нүдэн ирмэд чи түр явж ингэж гээд ингэ зохицуулдаг болсон шүү дээ. Энэ юу н автоөрийнхөө энд ажиллаад хэрэг байгаа мó гэсэн. Бас нэг юм яриад байгаа. Бас нэг олон жил нөө энэ тухайн хэсэгтээ ажиллаад ахаар бас тийм тал бий болчтой юм шиг байгаа. Яг үр дүн өгөхгүй байх тэгэхээр яг хаанаас нь хариуцах хэвээр хатуу хяналт хэрэгтэй байх гэсэн юм. Ер нь бол хатуу хяналт гэдэг бол зур сургаар бас хийж болохгүй юм байна. Тэгэхээр аливаа тиймэрхүү пакт янз бүрийн байдлаар одоо өгсөн тогсон зүйл байх юм бол яг баримттай тийм дугаарын машин, тийм жолооч, тийм хүнтэй гэдэг гисэнгээд баримттай ирэх юм бол бид хүн асуудал хандхад шал өөрөөр хандах боломжтой, хариуцлага тооцох боломжтой гэж. Ер нь наад дээрч бол цагдаагийн байгууллагын нэлен хүч тавьж оруулъя гэж бодож байна. За 49% бол холбоотой асуудлыг асуусан. За Гокийн 49%-тэй холбоотой асуудал аймаг орон нутгийн төвшөнд одоо шийдэгдэх асуудал биш юм аа. Тэр бол улсын хурал дээр шийдэгдэх ёстой асуудал. Тийм учраас бид хүмүүс бол энэ дээр нэг тодорхой байр суурь бариад байгаа зүйл алга. Мэдээж одоо бас олон асуудал өхөн олон талтай байдаг шиг Монгол талд ирснээрээ одоо ашигтай талч бий. За ашиггүй талч байгаа. Мэдээж энэ нийтлэг хэрэгшгээрээ иргэдийн нийтлэг хэрэгт нийцсэн байдлаар одоо үйл ажиллагаа явуулах юм бол орон нутгад маш хэрэгтэй байгаа л гэж одоо бид хүн асуудалд хандж байна. Цаашлаа ч гэсэн уулын мэжүүлэх эрдэнэт үйлдвэрийн удирдлагуудад хэлж ярих та орон нутгад иргэдэд ажилчдад хэлтэ бодлого явуулах хэрэгтэй шүү та бүхэн гэдэг асуултыг л одоо бид хүн тавьж байгаа. За дараа нэмж асуулт ирээд нэвтрүүлгийн цагаас дуусах гэдэг бас үзэгчтэйгээ гомдоморгүй байна. Тэгэхээр орон сууцны корпорацийн барилга юу бас та бас харж байна. Тиймээ тэгэхээр мөн бурханлуу явдаг одоо жоохон замыг янзлчмаар байна гэсэн байна. Мэдээж бас том ахын юм хинжээний цогцлбор байгаа шүү дээ. Тийм. Энэ нэг яа хорлын инженерийн шугамшүүлчээ орчих юм бол тухайн төр барилгыг гүйцэтгэгч компани нь бурхан багшийн сэрэг дүрлүүнгээ зам тавихаар зураг зурж тооцоолох гэрчсэн. А за. Тийм учраас бид хүн одоо хүлээж байгаа. Тэрийг л хүлээж байгаа юм шүү дээ. Тэр чинь бас зам тавина гэдэг чинь 1 км зам ямар үнэтэй босч байгаа вэ? 1 м зам 20 үнэтэй босч байгаа гэдэг нэлээ өндөр тоо хэлгэдэг шүү дээ. Тийм учраас бид хүн одоо тэр инженерийн шугамжаа шийдчих юм бол бурхан багшийн сэрэгдэрлүү зам тавигдана. За бурхан багшийн сэрэгдэрлүү орчмыг дараа нь бол бид нар тогтчид хийчих боломжтой гэж одоо харж байгаа. За бид бол энэ жил бас зүгээр суугаагүй л дээ. Ер нь нодон жийч гэсэн. Бурхан багшийнхаа сэрэгдрийг одоо ямар чсан эцэнтэй болгоо тэнд одоо лам нар сайхан ном хордог болголоо. Дээрэс нь бурхан багшийн сэрэг дүрийг алтдах ажлыг одоо хийгээд дуусчихээн. Одоо энэ жил бадийнхын ажил, за ойр орчмын тогтчлийнхын ажил хийгдчихэн. Ерөнхийдөө энэ бурхан багшийн сэрэг дүрийг олон жил ярьлаа. Нэг ашиглалтанд оруулчихъя гэсэн санаа байна. За баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлэгт маань бас надаас асуусан болон үзэгчдээс асуусан нилээдгүй асуултанд хариуллаа. Та тэгэхээр бас нэвтрүүлгийн сүүлийн хорон мөчид бас өөрийнхөө одоо нийт ард иргэдтэй хэлхий гэсэн зүйлээс хэлэхгүй юу гэдэг боломжийг олгож байна. За хугацаа их өгнө болохоор их төргөн хариулах шаардлага гараад байна. Тэгээд олон асуудал байгаа би ойлгож байна. Удахгүй бид хүн аймгийн засгийн даргаас өнгөрсөн жилийн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлаа тайлгнахаар багуудаар одоо ажиллана. Хуваарцсан байна. 1-р сарын 6-наас өдрөөс ахуулаад 9-ний өдөр хүртэл. За 18-ний өдрөөс ахуулаад 21-ний өдөр хүртэл хуваар гараад багуудад зургуулсан байгаа. Та бүхэн тэр хурлууд дээр ирж өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажил тэрэн талаар мэдээлэл аваад за мөн сонирхсан асуултанд хариулдах боломжтой. Бас бид бүхэн энэ жил төрийн байгууллагуудаар явж ажлынхаа тайлан тавья гэж байгаа. Ер нь бол одоо аливаа хийж хэрэгжүүлж байгаа ажлаа бид нэр тайлагнахтай нэлээд очирд тогтолтой хандаад гин байна. Мэдээлэл өргөтэй гэж. Тийм учраас бид бүхэн бол одоо 50 ажлын хувийнхаа ажлыг хийжлээ. Одоо 50% ажлыг хийя гэж одоо зорж ажиллаж байгаа. Тэгэхээр манайхын энэ уулзалтууд дээр идэвхтэй сайхан амрагдаж хамтарч ажиллараа гэдэг хүсмээр байна. Ер нь иргэдтэй хандаж хэлэхэд та бүхэн маань нийгмийн итгэх оролттой ажиллах хэрэгтэй байна гэж, амьдрах хэрэгтэй байна гэж. Яагаад би тэгж хэлээд байгаа вэ гэхээр ер нь бол төр засгаас аливаа асуудалд хандахтаа мэдээж тэр ажлыг хийхэд төвчэн зүтгэж байгаа. Иргэд ямар нэгэн хөдөлгөөн юм уу, ямар зүрийн бас байдлаар итгэвчлэлт гаргахгүй бол энэ үр дүн тодорхой хэмжээгээр буурч чадах байхгүй. Нэг шиндаа иргэн төрийн хамтын хүчин чармайлтын үр дүнд бидний өмнө тавьсан зорилтууд бол сайн биелэх юм. Тийм учраас та бүхнийг бид хүнтэй хамгийн ойрхон хамтарч ажиллаж байгаасаа гэж одоо хүсэж байна. Тэгэх юм бол Эрдэнэ дот маань хөгжих та бүхний өмд толгомж олон асуудлуудыг шийдэх боломж олцоо. Дүүрэн гарна гэж одоо та бүхэн хэлээ. Тэгээ шинэ ондоо 2018 онд та бүхэн илгээрийн хамтлын төрлөөрөө төвшөө амгалан аз хиймэртэй байхыг өлзий бүлэгтэй хэрэглэлийг өргөн төвшүүлээ. Эрдэнчүүд өгдөхөн
Эрдэнэ төтийнхөө хөгжлийн төлөө хамтран ажиллацгаая гэж та бүндээ уриалъя. Баярлалаа та бүндээ. За баярлалаа. Асуулт өсөн нэвтрүүлгийн маань 2018 оны анхны зочноор Орхон аймгийн засаг дарга бөгөөд Эрдэнэ төтийн захирагч Дамбин Батлуут оролцлоо. Танд баярлалаа. Мөнөөдөгчдөд баярлалаа. Ирэх 7 өнөрт дахин уулзтлаа. Баяр та бүхэндээ.